Монгол улсын гавьяат тамирчин Шигшоогийн сажуулагч Мөнхбаатрын бунамаа. Ануудаар шавьгаа аваа гарлаа. За, 2 жил дараа Душанбегийн их тулгад төрүүлж чадах уугүй гэдгээ шийтгэдэ. Ануудар эвд. За, 2024 он гавьяат тамирчин Бавдар Жамаасхүү энэ дивжин дээр төрүүлж байсан. За, ингэж тэр ер нь өөрөө дандаа дотуур ингрийг өөрөө өсөж атгамаар байна. Аа, э сая гуйны гадар талаар унаагүй юу? Маш. За, энэ дэр наагаад аба залгаад энэ дээр жийц дээр энэ дээр жийц чинь хатураад гуйны гадар хэсгэр унчлаа, амар гэрж ирсэн. Гуйны гадар хэсгэр унтсан. За, ухраад хамгаалсан. Болно, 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 болно. Цаг дуусч байна. Цаг дуусч байна. Тэр цаг дуусч байна. Цаг дуусч байна. Тэр торгуул хамаагүй. Торгуул хамаагүй. Одоо дөнгөж эхнийхэн торгуул штэ. За, ингээд Женко клуб Тэрэмэд группийн тамирчин олон улсын хэмжээний мастер Жамсрангийн ануудар 2 жил дараалан Душанбегийн их тулгад төрүүллээ. Их тулгад төрүүллээ. 2 жил дараалан Душанбегийн их тулгад төрүүллээ. Өсвөрийн дэлхийн аварга мөнгө медаль. За, их туулгын 2 медаль нь хоёулаа алтан медаль боллоо. Одоо тун бас чанартай сайн үзүүлэлт харагдаж байна.